Энэ Big Ben. Ямар ичмээр юм бэ? Чи инээдтэй биш юм аа. Яагаад ингэж их ядарсан юм бэ? Шөнө юу хийсэн? Би нөгөө Эдриэнд яаж нөгөө юмаа хэлэх вэ гэж бодоод унтаж чадаагүй юм. Чи мэднэ шүү дээ. Чи өөрийгөө мэдэх үү? Хэтэрхий их юм бодож төлөвлөх юм. Зүгээр л юмыг аясаар нь орхиж сурах хэрэгтэй. Сайн байна уу? Та уух юм захиалах уу? Сайн байна уу? Та уух юм захиалах уу? Цангис жимсний шүүс авъя. Чи юм авах уу? Алимны шүүс авъя. Сайн байна уу? Та уух юм захиалах уу? Сайн уу? Чамайг хэн гэдэг вэ? Сайн уу? Энэ робот үйлчлэгч хийхээс өөр юм мэдэхгүй, Марков. Харамсалтай юм. Шинэ зурвас ирээгүй байна. Хоёулаа суудлаа сольж болох уу, Эдриэн? Надад Минотой ярих юм байна. Бололгүй яах вэ? Гурав дахь хичээл. Хөөе. Роуз. Янзтай. Юу болсон бэ, Лайла? Би гал тэргэнд суухаар дотор муухайраад байдаг юм. Тэгээд Маринет ямар нэг юм мэдж байгаа болов уу гэж ойлгож байна. Гэхдээ Маринет их ядарсан болохоор сэрээгээд хэрэггүй байх аа. Би чамд туслая, Лайла. Миний цүнхэнд яг хэрэгтэй юм чинь байгаа. Баярлалаа, Сабрина. Чи сайн охин юм аа.